Samsung нүүдэгчтэй өнөөдрийн ээлжид асуудал асуух нэвтрүүлгийн 2020 оны анхны дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн анхны дугаарт маань бүс өнжилгээ эмчилгээний төвийн тасгийн эрхлэгч Уртнасан бас оролцож байна. Танд бас шинэ оны мэндийг хүргэе. Анхны нэвтрүүлгийн маань урилгын хүлэн авч хүлцээрсэнд баярлалаа. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн шинэ оны мэнд төргий. За баярлалаа. За өнөөдрийн мэдээж ярилцах сэдэв бол ойлгомжтой. Манай одоо Эрдэнэ хот хилдэггүй улсын хэмжээнд маань бас томоогийн дэгдэл бол маш өндөр хувьтай явагдаж байгаа. Тийм учраас томоогийн дэгдлийн талаар за иргэд маань яаж сурцсан сэргийлэх вэ? За одоо хэвтэн имжлүүлсэн хүмүүсийн хувьд бол бас гараад ямархуу зүйл дээр бас анхаарлаа хандуулах вэ гэдэг талаас мэрэгчлийн хэмжээс бас зөвлөгөө мэдээллийг авах хараас өнөөдөр нэвтрүүлэлтээс урьж оролцуулсан байгаа. За иргэд маань студид орж байгаа 75 77 71 77 дугаар болон за MBH Digitalism page усанд маань яг одоо шууд лайв хийж байгаа. Та хүмүүс комментор анад томоотой холбоотой асуултаас асуух боломжтой огшоо мэрэгчлийн хүнээс асуух боломжтой байгаа. За ингээд бас өнөөдрийн чичнээс эхний асуултыг бас асууя. Өнөөдрийн байдлаар бас томоогийн дэгдэлт бас хэдэн хувьтай байна? 17 оны байдлаар сургууль цэцэрлэг амраагүй байхад бол 15 хувьтай болсон байсан. Энэ 7 оны хувьд бас хэдэн хувьтай байна? Томоогийн дэгдэлт бол нэлээд өндөр хувьтай хөл хорих хэмжээнд хүрээд тэгээд томоогийн ажлын хэсэг гэдэг одоо хуралдаад бид хэд ингээд томоо хөл хорио тогтоосон байгаа сургууль цэцэрлэг карантинлсан. Тэгээд одоо яг өнөөдрийн байдлаар бол томоогийн хувь баг зэрэг бол багассан 12.5% байгаа. Гэхдээ бол яг манай хүүхдийн тасгийн хувьд бол нэлээ ачаал өндөртэй. Тэгээд бас яг тэр хүлээхээр ирж байгаа тоон баг зэрэг багассан боловч уушгины хатгалгаар хүндэрсэн хүүхдүүд хэвтэлт бол бас өндөр хэвээрээ байна. Өнөөдөр байдлаар хитэн хүмүүсээс хитэн имжлүүлж байна. Тухайд их хитэн имжлүүлж байгаа хүмүүсийн хувьд бол одоо яг ямар төрлөөр одоо ирж хитүүл имжлүүлж байна. Одоо их зарим нь бол ихний хүнд хатгаа авал имжлүүлж байна гэдэг юм. Тийм, ер нь одоо яг өнөөдрийн байдлаар бол 126 хүмүүстэй байгаа. Сая амралтын өдрүүдээр бол хамгийн дээдл нь 150 60 баг хүрсэн. Тэгээд манай имлэгч нь өөрөө яг ачаа юу орон нь бол 55 ортой имлэг байгаа. Тэгээ бид нэр 95% хүртэл орыг бол дотоод нөөц болцоогоор 95% хүртэл хүүхдийг багтааж байгаа. Тэгээд одоогийн байдлаар цэргийн ангис 40 ор авчирч тавьсан байгаа боловч бас тэр орондоо бас хүрэлцэхгүй амралтын өдрүүд дээр нь маш их олон хөвтөлттэй байсан учраас бас ор хүрэлцэхгүй байж байгаа. Тэгээ нэгд өдрөөс бол бас эмчнэр нэлээд анта хүн эдгэрсэн хүүхдүүдэд сайжирсан хүүхдүүдэд гаргаад яг өнөөдрийн байдлаар бол 126 хүүхдтэй. Тэгээ яг одоо бол яг оргуу коридорт байгаа хүүхд бол байхгүй байна. Ер нь эмчнэрийн хувьд бол бас хэр ачаалтаа ажиллаж байна. Нэг хүүхдэд одоо нэг солигч нэг эмчд бас хэдэн хүүхд ногдож байна. Ер нь эмчнэр бас ямар хуваарийн дагуу бас ажиллаж байна. Ерөнхийдөө манай хүүхдийн тасгийн эмчнэр бол маш их өндөр ачаалттай явж байгаа. Нэг эмчд бол ер нь 30 гаруй хүүхд ногдож байгаа. Тэгээ манай эрчим тэмчилгээнд бол 8 хүүхэд дээдл 8 хүүхэд байж байгаа учраас эрчим тэмчилгээний эмчийн хувьд тасгаас бас олон хүүхэд үүсэх боломжгүй. Тэгээд нэг эмч манай байгууллагаас бол нэмэлтээр нэг эмч хүлээ авах дээр нэг эмч гаргаж өгсөн байгаа. Тэгээд тасгийн эмчнэр бол нэлээ өндөр ачаалттай. Нэг эмчд бол бараг 30 гаруй хүүхэд ногдож байгаа. Тэгээд бол өдөртөө бараг 10 эдэн шинэ хүүхэд хүлээж авна. Тэгээд өдөртөө бас бараг 10-аас их хүүхэд гаргана. Орны хэрэгэлт маш ихтэй. Эмчнэр бол маш их ачаалттай ажиллаж байгаа. Сувилагч нарын хувьд бол бас маш их ачаалттай. Манай хүүхдийн тасгч нь сувилагч нар нь бас их онцлогтой байдаг. Нилээ нарийн мэрэгсэн төвшингийн сувилагч нар манад ажилладаг байгаа. Ягаад гэхээр тэр маш жижигхэн хүүхдүүдийн те том хүний суцыг олоход хүртэл хэцүү байдаг. Ахад энэ жижигхэн хүүхдүүдэд бүгдээрэнд нь уян зүй тавьж эмчилгээнүүдийг хийдэг. Тийм учраас бол сувилагчийн ачаал маш өндөр. Нэг сувилагчид бол бараг л одоо нэгдүгээр тасаг гэхэд 70-80 хүүхэд зарим тохиолдолд ногдож байгаа. Гэхдээ бол энэ дээр бас зохицуулт хийгээд манай байгууллагаас бол бас бусад тасгийн сувилагч нар нэлээд бас тариан дээр ирж тусалж байгаа. Ер нь хүүхдүүдийн хувьд бол имчилгээ хэвтээд гарч байна. Хэр хугацаанд бас хэвтээд имчилүүлээд гарч байна? Энэ хүүхд яг хэр удаа хэвтэх нь бол тухайн хүүхдийнхаа
яг нөхцлөөс шалтгаалаад ямар төрлийн вирусээр өвдөв, ямар өвчнөөр өвдсөн гэдгээс хамаарч байгаа. Хамгийн хөнгөн хүүхдүүд нь бол 4 хоноод гарч байгаа. Тэгээд зарим хүүхдийн тухайд бол бас эмчилгээ хийгээд бас тухайн хүүхдийн дархлаан суул, тэгээд тэр тухайн өвчин үүсгэсэн вирусийн хорвоо чанараас хамаарат хамгийн дээдл нь 8 хүртэл хоног эмчилүүлээд гарч байгаа. Тэгээд бид хэд болохоор бас орны эргэлтээ төргөн байлгаад ороос суллахын тулд зарим тохиолдолд хүүхдийн хатгалгааны хүнд үеийг гаг болгоод өмсглийн дутагдлаас гаргаад хүчилтөрөгчийн хамжийн дээшлүүлсний дараа бас зарим тохиолдолд гэрээр асаргаанд эмийн эмчилгээтэй бас гарах тохиолдлууд байгаад байна. Ер нь насны хувьд хүүхдүүдийн насны хувьд хэдэн сэдэн насны хүүхдүүд энэ хүүхдүүдийн том угаар өвчилж байна? Ер нь насны хувьд бол ер нь л 5 хүртэл насны хүүхэд их өвчлөнд амгаа байгаа. Тэгээд их үедээ сургууль цэцэрлэг карантинлахаас өмнө бол 3 хүртэл насны хүүхэд нэлээ өвчилж исэн. 3-аас 5 та дээдлэн 5 хүртэл насны хүүхдүүд одоо бол бас бага нас руугаа нэлээ орж байгаа. Ой 5 сар хүртэлх хүүхдүүд хэвтдэг. Манай хүүхдийн 1-р тасаг бол маш их ачаалттай. Өнөөдөр ихэд 75 хүүхдтэй байгаа. Ой 5 сар хүртэлх яраа хүүхдүүдийн нялх хүүхдүүдийн ханад том бол нэлээ хүндрэлтэй явдаг. Тэр нь өөрснийх нь тий физиологийн онцлогоос хамаарж байгаа. Тэгээд тэр бага насны хүүхэд чинь өөрийн дархлааны систем нь бүрэн 1-р төгжөөг байдаг. 2-р нь амьсгалын зам нь бол нарийн. Тэгээд амьсгалын замын бас дархлаа нь бүрэн хөгжөөг байдаг учраас хатгалгаа нь илүү хурдан хүндрэх, амьсгалын дутагдалд орох, бөглөрших гэмтний хүндрэлүүд бол бас нэлээд төлгөө явагддаг. Нөгөө ярьдээ штэ нэг хатгаа авсан хүүхэд дахин хатгаа авах тохиолдолд маш их гараад идэхгээ тэгээд байдаг. Энэ нөр нь үний юм болов хэрвээ ингээд хатгаа авсан тохиол дахин хүүхдээс хатгаа ахуулбан тулд бас яаж сэргийлэх ёстой вэ? Ер нь бол дархлаас ултаа тийм хүүхдүүд бол дахин дахин хатгаалга авах. Манай хүүхдийн тасагт бол байн хэвтдэг бас хүүхдүүд байгаад байдаг. Тэгээ нөгөө астмата гэж бас ярьдаг шүү дээ тий. Шуугиантай амьсгалтай. Тэгээ энэ нь болохоор бас зарим нь бол яг шуугиантай амьсгалтай хүүхдүүд нэлээд дамсны хүүхдэд тохиолддог. Тэгээ утлаг эмчилгээгээ хийгээд бас хяналтай гайгүй байж болдог. Тэгээ дархлаас ултай тухайн хүүхдийн онцлогоосоо болоод хашламтгай бас удмын хашламтгай байдал гэх мэт нөлөөлөө тий. Тэрнээсээ болоод олон дахин хэвтдэг хүүхдүүд байдаг. Гэхдээ тэр бол хүүхд болгон бол тийм байх гэсэн үг бол биш. Гэхдээ аль болох хүүхдийг эмнэлэгт хэвтүүлэхгүй тий арай хөнгөн багт нь гэрээр сан асаргаагаа хийгээд эмчилгээгээ хийх юм бол эмнэлэгт хэвтүүлэхгүйгээр хүүхдийг эмчлээд авах юм бол хүүхэд бас заавал тэгж тарианд орох тий. Тэгээ тарианд орсноро эмнэлэгт бас удаан хэвтснээсээ болоод тэнд байгаа өөр төрлийн вирусээс бас халдвар авах бас боломж бас байгаад гэдэг амьсгалын замаар явагддаг учраас. Бусын шинжлэх ухааны хүүхдийн тасгийн үед бол эмийн одоо хангамж хэрэв нэм тарэна. Эм тарэоны хангамж бол манах бүрэн хангаж байгаа. Эцэг эхүүдээс бол гаднаас ямар нэг эм тарэ тий утлахын байдлуудыг хүртэл одоо манах бүрэн хан бүрэн дүрэ хангаж байгаа. Гаднаас бол энэ авчирж байгаа юм бол байхгүй. Эцэг эхчүүд одоо хэвтэн эмчлүүлээд эмнэлгээр хэвтчихэд одоо гарч байгаа гэрийн нөхцөл гарч байгаа тохиолдолд гэрийн нөхцөлд ямар арга хэмжээг авах хэрэгтэй гэдэг нь дахин нөгөө нэг хүүхдээ өвчнөөс хідрэхгүйгээр ямар арга хэмжээг бас авах хэрэгтэй гэдэг юм байна. Эцэг эхчүүд бол одоо ингэж манай хүүхд тархлаас ултаа дахин дахин өвдөд baina. Тархлагын сэргэмээр юм гэж бидэрт юу хэрэглэх үү гэж асуудаг. Тэгтээ бол хүүхдийн тархлаг сэргээхийн тулд заавал нэр тархлаа сайжруулах янз бүрийн бэлтгэмлүүдийг бол бидэр бол зөвлөдгөө. Яагаад гэхээр тэр одоо бэлтгэмлүүдийг заавал ингээ хэвийн өсөл байжльтай хэвийн явагдж байгаа хүүхдүүдэд тийм гаднаас заавал тийм эмийн бодис өгч тархлагын сэргийг шаардлагагүй. Хамгийн гол чухал юм нь юу вэ гэхээр гэрээрээ асаргаагаа сайн хийн, хоол ундын сайн өгн, сайн унтуулж амраа. Тэгээд олон дахин өвчлөдөг хүүхдийг зуны үлрэлд маш сайн чирэгжүүл, нар ус агараар маш сайн чирэгжүүлэх хэрэгтэй байгаа. Тэгээд ер нь бол энгийн хүүхдүүд бол дархлааны систем бүрэн хөгжөөгөөс хүүхдүүд бол жилдээ бол 4-5 удаа ханад томоогоор өвчлөх нь бол ер нь хэвийн үзэгдэл байдаг. Тэгээд цэцэрлэгт явж байгаа хүүхдүүд бол тэрнээс бас эрсдэл нь бол илүү нэмэгддэг. Тийм учраас яг ханад томоо хүрсэн үед нь өндрээгүй үед нь хүүхдээ цэцэрлэгт явдаг бол цэцэрлэгээс нь төржүүлээ аваад гэртээ асаргаагаа сайн хийгээд өрхийн эмчийн бичиж өгсөн өрхийн эмчлээс бол хамгийн 1-р шатлал учраас хамгийн хоргүй зөвлөн эм бичиж өгдөг.
А тэр хоргоо зөвлөм бичиж өгсөн имийг яг хуварийнхын дагуу хэдэн цаг руу гэсэн бол тэр хуварийн дагуу эцэг эхчүүд ууггүй сайн өгөх ёстой. Тэгээ шингийн юм илүү өгөх ёстой. Уйлралтанд тохируулж хувцлах ёстой. Тэгээ асаргаа суулгаагаа маш сайн хийх ёстой. За энэ нэг хоёр ирэх хүмүүс адилхаас болсон байна. Хүүхэд нь халуурч байгаад одоо бас болсон гинэ. А тэгсэн хэрний хамраас нас цус гараад байх юм аа. Энэ бас ямар учиртай юм болоо гэсэн байна. А халуурч байгаад яг уу им уугаад ч юм уу халуун гайгүй болсон бол тэр хүүхдийн бас тухайн халдварын шинж нь бас багасж байгаа гэсэн үг. А тэгээ хамраас хэрвээ цус гарч байгаа тохиолдолд өндөр халуурснаас болж хамраас цус гарах тохиолдол байдаг. А гэхдээ ер нь хамраас нь цус гараад тогтохгүй байгаа тохиолдолд чих хамар олон эмчд үзүүлэх хэрэгтэй. Хамарт нь заримдаа одоо хамар нь шархсан байгаа тохиолдол байдаг. Тэрэнд бол бас тодорхой хэмжээний эмчилгээ байгаа. А бүр өгт хамраас нь ерөөсөө цус нь гараад тогтохгүй байгаа бол бас бүлгэнэлтийн шинжилгээ, цусны шинжилгээ хийлгэж үзэх шаардлагатай. За бас ажилчлалын төвийн хүүхдийн дасгийн хувьд бас танай байгууллагын томоогийн дэгдлтийн одоо эд үед ямар ямар арга хэмжээнүүдийг бас авч ажиллаж байна. Аа манайх бол томоогийн дэгдлтийн үед ачаалл их байгааг шалтгаалаад тэгээ нэг эмч хүлээ авах дээр нэмэлтээр ажиллаулж байгаа. Аа тэгээд жижигүрийн хугацаанд бол хоёр эмч гарч байгаа. Нэг эмч нь бол хүлээ авах дээр хүүхдүүдэд үзэн. Аа нөгөө эмч нь болохоор хүүхдийн тасгийнхаа эрчим дэмжлэгээний тасгийг аа тэгээд тэр тасаг твчж байгаа одоо 100 эдүүг твчж байгаа шүү дээ тий. Тэр хүүхдүүдэд бүрэн хариуцж ажиллаж байгаа. Аа тэгээд үүнээс гадна бол аймгийн засаг даргын тамгын газраас засаг даргын шийдвэрээр манай дээр одоо яг 12 сарын 30-наас хойш бас нэмэлтээр ажлын өдрүүдэд 4 цагаас шөнийн 12 цаг, амралтын өдрүүдэд өглөөний 10-аас оройн 10 хүртэл бол бас дахиад нэг нэмэлт эмч хүлээ авах дээр гаргаж өгч байгаа. Аа тэгээд ингэж нэмэлт эмч гарахаар жижигүрт бол 3 эмч гарч байгаа гэсэн үг. Ер нь нэг эмч нь бол ханахгүй ч гэсэн 3 эмч гараад яг эд нөө хүлээ авахар их ирдэг ачааллын үед бол маш их ачаал хуваалцж байгаа. Тэнд одоо маш олон хүний бөөгнөрөл үүсээд нэг хэм эмч суухт бол маш олон хүн бөөгнөрдөг. Хүлээ авахар бол ажлын өдрөөр бараг 100 гарan, амралтын өдрөөр 200 гарan хүн ирж ирсэн. Тэгээд тэр үед бол 2 эмч гарснараа бол бас манай тасгийн бол ачаалаас нэлээд хөнгөлөөд бас хүмүүсийн бохимдлтэй хөөхтэй дандаа өвчтэй хөөхтэй аваачсан хүмүүс ч маш бохимддаг штэ. Тэр бүхэн ачаалаас бол нэлээд саваал хуваалцж байгаа. Өмнө жилийн хувьд бол одоо өдгөөд бол ханад дэгдэлт бас хэрэгсэн юм бол энэ жилийн хувьд энэ томоогийн дэгдэлт бас өмнөх жилтэй харьцуулахад хэр байна вэ? Өмнөх жил бол одоо манай Эрдэнтечийн хүн ам нь бас жилээс жилд өсөж байгаа. Одоо Эрдэнтийн хүн амын нийт бараг 1/3 нь болохоор хөөх залуучууд эзэлдэг. А тийм учраас бол жилээс жилд бол өвчл нэмэгдээ явдаг. Өмнөх жилээсээ нэмэгдээ явдаг. А өнгөрсөн жил бол хамгийн дээдл нь бол манай тасаг 140 хүүхэдтэй болж ирсэн. Одоо энэ жилд болохоор бараг 150-60 руу ингээд орсон байгаа. Тэгээ өнгөрсөн жилийн хувьд бол томоогийн A хүрээний H1N1 вирус бол вирусологийн шинжилгээгээр манай одоо ботийн лабораторид, вирусологийн лабораторид бол H1N1-ийн тохиолдол нэлээд гарч ирсэн бол энэ жил болохоор B хүрээний вирус бол давмгаа гарч байгаа. А одоо нэг өрхийн эмгэлгүүдийн хувьд бол урьдсан цагаар ажиллаж байгаа. За аймагсаар томын газраас бол илүү цагаар ажиллаж байгаа эмч нарыг бол илүү цагийн хамгийн их нь бол холгож байгаа. За одоо бусад иргэдийн хувьд бол өрхийн эрүүл мэндийн төвөөс төвдөр очихоос илүүтэй нарийн мэрэгчлийн бүсэн ажиллагааны эмчилгээний төвийн хүүхдийн эмнэлгийг бас зорж очих нь илүү их байна гэж одоо мэрэгчлийн хүмүүс бол ярьж байгаа. Тийм учраас хамгийн анхны шатны байгууллага өрхийн эрүүл мэндийн төв байгаа. Өрхийн эрүүл мэндийн төвийн одоо бичиж өгсөн эмч нарын эмийг уулгаад за тухайн уулгасан үед нь давтан үзлэг хийхэд тухайн хугацаа сайжраагүй тохиолдолд нарийн мэрэгчлийн эмчд бас очих хэвээр байдлаа. Гэтэл манай иргэдийн хувьд шууд л бүс ажиллагааны эмчний төвдрөөс очиод идэв чинь. Тэгэхээр бас иргэдтэй хандаж та бас хэлвэл эхний ээжэнд бол бүс ажил өрхийн эрүүл мэндийн төвдөр очиж ийж дараагийн шатл нь бол нарийн мэрэгчлийн эмч дээр очино гэсэн зөвлөмж байгаа. Тийм. Ер нь бол анхан шатн дээр хамгийн эхлээд одоо бүс ажиллагааны эмчилгээний төв чинь хоёрдугаар шатл гэж явна тий. Өрхийн эрүүл мэндийн төв дөрөв тусламж бол нэгдүгээр шатл гэж явна. А эхний алхас бол тий их хүүхдийн эрүүл мэндийн төв бол гуравдугаар шатлын эмнэлэг гэж явдаг учраас ингээд шат
эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлэхдээ шат дараалж үйлчлүүлэх ёстой байдаг. А тэгснээр одоо тэр тухайн төрөлсөн нарийн мэрэгжлийн эмнэлгийнхаа тусламж үйлчлэгээний чанарт бол нөлөөтэй байдаг. Одоо дөнгөж ханаа шуухнаа хүрээд хамраас нь ус гараад а тэгээд 38-аас доош халуурсан тиймэрхүү хөнгөн хэлбэрийн ханиат таниаттай хүмүүс бол өрхийн эрүүл мэндийн төвдө хандах ёстой. А орой ажил тарсан цагаас хойш болохоор 103-т хандах ёстой. А 103-ийн эмчнэр бол бас тодорхой хэмжээний тусламж үйлчлэгээ үзүүлнэ. А тэгээд нэгдүгээр шатлах хамгийн бид нар бол ханиат томуу бусад хүүхдийн зовлон тохиолдох өвчнүүдийг бол энэ хүүхдийн өвчний цогц менежмент гэ бидэрт угаасаа юм цаанаасаа стандарт байдаг. А энэ стандартыг бол бид хэд заавал одоо бид нэр хоёрдугаар шатлал байсан ч гэсэн хамгийн анх өвчлөд ирсэн хүүхдүүдийг бол энэ стандартынхаа дагуу эмчилдэг байгаа. А энэ стандартээр бол одоо ямар шинж илэрх юм бол одоо ямар арга хэмжээ авах вэ? А тухайн хүүхд нь хүнд байноу, уушгины хатгалгаа нь хүнд байноу, хөнгөн байноу, а бүр одоо ханиад шуухна байноу гэдгийг ингээ ялгаад өгсөн юм цаанаас хүснэгтэй байдаг. Одоо манай хүлээ авахар хамгийн анх өвдчөөд ороод ирсэн ч гэсэн бид хэд яг энэ өрхи эмчтэй адилхан а нэгдүгээр хамгийн анх шатныхаа антибиотикийг бол филемоксина зөвлөн. А тэгээд филемоксинд дарагдахгүй бол дахиад эмч дээрээ буцаад очих хэрэгтэй байдаг. Өрхи эмчтэй бол өрхи эмчтэй буцаад очино. А тэгээд нэгдүгээр бүлгийн антибиотиктай мэдрэг биш байж болон тэр хүүхдийн өвчлөө өвчин тэгэх юм бол дараагийнхаа бүлгийнхаа антибиотикийг бичиж өгөөд а хэрвээ бүр хүнд энэ үйлгээгээрээ хүнд үйлгээтэй байх юм бол өрхи эмч нөгөө хүүхдийн тасаг дээр үзүүлэрэгэ хөвтөвчгээ хийгээ явуулдаг. А оройн цагаар бол түргэн тусламжтай хандах хэвээр бөөгнөрөл одоо яг тэр хүүхдийн хүлээх тэр бөөгнөрөл үүсгэх биш түргэн тусламжтай гэртээ байж хадаа үзүүлээд а түргэн тусламжийн эмч нь хүүхдийн тасаг дээр очиж мэрэгжлийн эмчд үзүүлээ гэсэн зөвлөгөө өгөх юм бол хүүхдийн тасаг дээр хүрч ирэх хэвээр. А зарим тохиолдолд та саяарлаа 103 тас дуудаж үзүүлэх ёстой гэж хэлж байна. А иргэдийн хувьд бол бас бохирдлттай байдаг 103-ийн хувьд бол бас одоо удаан хугацаагаар ирдэг. За дуудлага өгснөөс 2-3 цагийн дараа ирдэг гэдэг тохиолдлууд их гардаг л та. Ер нь 103 ачаал хэр байгаа юм бол их хвчлэн одоо сүүлд санснаар бол 103-ийн дуудлагын үед 20.3% нь бол бага насны хүмүүсээс эзлэж ирнэ гэсэн судалгаа байгаа гэсэн. Ер нь манай Орхон аймаг бол 103-ийн хувьд бол бас олон цэгээс явдаг болсон тийм зөвцөлт хийгдсэн байгаа. Тэгэхээр бол одоо дэнж гэхэд дэнжтэй тий гэр хорол гэхэд хоролдоо ингээд олон цэвүүдээс дуудлаганд явж байгаа учраас хайцангуу одоо бусад өмнө нь одоо ганцхан газраас явдаг байсан ганцхан ботоос явдаг байснасаа бол илүү хүмүүстэй хурц үйлчлэх боломж нь илүү байгаа. Тийм учраас бол оройн цагаар өндөр халуурсан зовир шаналгатай хүмүүстэй хам бол хамгийн түрүүнд 103-т хандах ёстой. А тэгээд 103-ийн эмч нь үзээд хүүхдийн нарийн мэрэгжлийн эмчд үзүүлээ эсвэл хөвтөх шаардлагатай гэх юм бол хүүхдийн хаа хүлээхээр хэрэгтэй. За энэ час иргэнээс бас асуулт ирсэн байна. Өрхийн эмчнэр хувьд л одоо нэг чадар байхгүй гэдэг талаас яриад байл та ер нь мэдлэг дутуу байна. Тэгээд бидний хувьдсэн имийн аваад ингээд хүүхдтэй уулгадаа загтэл зүгээр болохгүй. За бидний хувьд бол эдийн засгийн талаас ч хохролтой байна. Энэ өрхийн эмчнэрийг бас сайн мэрэгшүүлэх хэрэгтэй байдığım болоо гэсэн асуулт ирсэн байна. А ерөнхийдөө бол бас өрхийн эмчнэрийг чадахжуулах талаар бид хэд бас сургалт хийдэг байгаа. А тэгээд анхан шатны эмнэлэг би түрүүний ярьсан тийм анхан шат байгаа учраас одоо хамгийн гол нь хүүхдийн эмчлэгтэй л энэ хүүхдийн өвчний цогц менежмент гэдэг одоо юм бүх тохиомлоор гаргаад өгсөн. Ханиадыг яаж эмчлэх вэ? Суулгалтыг яаж эмчлэх вэ? Шаралтыг яаж эмчлэх вэ? А тэгээд нөх шуугиантай амьсгалтай ханиадыг яаж эмчлэх вэ? Халууралтыг яаж эмчлэх вэ гэдэг ингээд хүснэгтэр гаргаад өгсөн байгаа. Яг энийхээ дагуу л ерөөхдөө эмчилгээ хийдэг байгаа. А тэгээд одоо тухайн одоо хүний өрхийн эмч нь бичээд өгсөн эмчилгээ нь бас нөлөөлөхгүй байж болно шүү дээ, тийм ээ. Тухайн хүүхэд нь нэлээд хорвоо чанартай юм бактерийн халдвар авсан байх юм бол бас нөлөөлөхгүй байж тохиолдол бас байна. А бид нар дээр ирээд ч гэсэн бидний бичсэн эмчилгээ зарим тохиолдолд бас тухайн бактеритэй тохирохгүй ч юм уу, тесвэртэй ч юм байх юм бол одоо ингээд дахиад буцаад очих хэвээр. Тэгээ буцаад очихоор нь дараагийн шатлахаа эмийг авч өгөх хэвээр. Тэгээд өрхийн эмчнэрийг бас чадварчлуулах талаар манай тасаг дээр бол нэлээ өрхийн залуу эмчтэй нэлээх ирж ажилласан байгаагаа. Тэгээд өрхийн эмчнэрийг ер нь бол би бол муу ажиллаж ингэж бол бодохгүй байгаа. Нэгдүгээр шатлалтаа бол нэлээ сайн барьж байгаа. Энэ хөтсөн
одоо хүүхдийн өвчнөө цогц менежмент гэдэг ба штэ энийг хэрэгжүүлж эхлснээс бол суулгалтаар хүндэрсэн хүндэрж хүндрэх нас барах тохиолдол бол маш их багассан. Ханиад томооч гэсэн одоо өрхиймчтэй хандаад хөвтгөөчтэй ирсэн хүүхдүүд бол ихвчлэн одоо шаардлагатай хүүхдүүд. Тэгээд ихвчлэн нэгдүгээр шатныхаа арга хэмжээг авагдаад яг энэ стандартыга даваа авагдаад ирсэн байдаг. Тэгээд одоо жишээлбэл 100 хүүхд үзүүлэхэд тий 70 эдгрээд гайгүй болоод 30% ч юм уу сайжрахгүй бас ирэх бас тохиолдол бас байж болж байгаа. Энэ чэсний юм хүн асуусан. Жимсэн хүн ханиад хүрээд зорчсон чинь за би өөр эмчээс суудахыг гэсэн одоо зүйл ирсэн. Ер нь эмчнэрийн хувьд л ийм зүйл байх хэвээр юм лөө. Ёс зүйн талаас бас юм байх хэвээр болов гэсэн асуулт ирсэн байна. Ерөнхийдөө бол манай хүүхдийн тасаг дээр бол том хүний үзлэг хийхгүй байгаа. Яг тэгэхээр хүүхдийн тасаг дээр л байх шүү. Өрхийн эмнэлэг дээр бол заавал тусламж үйлчилгээ бол үзүүлэх ёстой тийм. Ялангуяа яж ирмсэн эмэгтэй ч үүдтэй. За хойд эмнэлгийн бүсэн ажиллагааны эмчийн төвийн хувьд бол өнөөдрийн байдлаар бас багаж тоног төхөөрөмж явах үед хэр хангамж хангалттай байна. Хүүхдүүдээс бүрж гин үү? Ер нь тоног төхөөрөмж бас чаашаад бас ямар тоног төхөөрөмжүүдийг бас авах шаардлагатай байна. Манай хүүхдийн тасаг бол одоо хүүхдийн эмнэлэг гээд 55 ортой өргөтгөл байгуулагдсан та холбоотой бол манай хүүхдийн тасаг бол бусад аймаг хотуудыг бодвол тогтчилт маш сайтай. Одоо бусад аймагуудаас ирсэн, эрүүл мэндийн яамнаас ирсэн хүмүүс бол манай эмнэлгийг бол маш сайхан эмнэлэг юм байна гэж ярьдаг. Тэгтээ бол бас шинээр эмнэлэг баригдсан та холбоотой бас тавилга тий тавилга нэг хүүхдийн төмбөж гор эмчийн ширээ гэдэг дутагдaltaй юмнууд нэлээд байсан. Тэгээд саяхан оны өмнөхөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн төрүүлэгч Батбилэг төрүүлэгч бол бидний нөгөө бичиж өгсөн тоног төхөөрөмжийн нэмэлтээр шаарлагдсан тоног төхөөрөмжүүдийн төслийг улсын төсвөөс бол өөрөө хөөцөлтөд ингээд манад нэлээ их хэмжээний тоног төхөөрөмж тэгээд тавилга хүүхдийн тасгийн хамгийн их чухал шаардлагатай байдаг юм уу болохоор хүүхд болгоны орны дэргэд төмөч байх хэрэгтэй байдаг. Тэгээд тэр төмөч бол нэлээд дутагдaltaй байсан. Одоо бол бүх орны дэргэд төмөчтэй. Тэгээд эмчийн ширээ, хүчлөлтөрөгчийн өтгөрүүлэгч, туслын шахварга гэх мэтлэн гээд нэлээд бид нарт тусламж үйлчилгээний чухал шаардлагатай багаж төхөөрөмж бас тавилга сэлтийг бас өгсөн байгаа эмчийн ширээнээс хавуулаад. Тэгээд тоног төхөөрөмжийн хувьд ерөнхийдөө хангалттай. Тэгээ манай барилга өөрөө бас ханы хүчилтөрөгчтэй учраас хүчилтөрөгчөө бол ханаасаа өгнө. Эрчим хэмжлэгээ бол бүрэн тогтчлттай байгаа. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол тоног төхөөрөмжийн дутагдал бол харьцангуй гайгүй. Утлахын аппарат дээр бол нэлээд их хангалттай байгаа. Тэгээ цаашдаа бол одоо манай эмнэлэг одоо цаашдаа улам хөгжиж байгаа юм чинь тий. Улам нарийн тоног төхөөрөмж тий. Бас шаардлагатай юмнууд байгаа. Одоо зүрхний цахилгаан бичлэгээ хийдэг тий. Зүрхний эхогоо өөрөө хардаг цаашдаа бол эмчлэр нь төрөлжсөн нарийн мэрэгчлээ хийгээд улам нарийн мэрэгчлийн тусламжийг үзүүлэхийг бол зорддог. Саяхан явжсэн бүс ажиллагааны төвд дээр эрчим дэмжлэгээ тасагтны хүүхд бас хэв дэмжлүүлж байгаа гэж ярьжсэн. Энэ хүүхдийн бас биеийн байдал нь ямар байгаа юм бол ханиаднаас болоод жаа. Ер нь ханиаднаас одоо бол эрчим дэмжлэгээний тасагт хэвтэж байгаа хүүхдүүд ихэнх нь бол ханиадтай. Тэгээ баг насны нөгөө 1 сартай, 2 сартай хүүхдүүд ихэвчлэн амьсгалын дутагдалт их ордог. Тэгээд амьсгалын дутагдалт орно, хүчил төрчийн дутагдалт орно, бөглөршил үүснэ. Тэгээ нөгөө шуугийн тамсгал гэж ярьдаг шүү дээ. Тийм юм үүсээд эрчим дэмжлэгэнд бол нэлээд хүүхдүүд орж байгаа. Тэгтээ бол биеийн байдал нь хүндэрсэн хүүхдэд бол харьцангуй гайгүй. Ер нь хэд хоноод биеийн байдлыг сайжраад тас өрөөгөө шилжиж байгаа. Нэг хүүхд бол бас тийм татдаг хүүхд байгаа. Хаал өндөр халуурдаг. Тэр хүүхд бас биеийн байдлыг сайжирч байгаа. Одоо нэг дордсон биеийн байдал нь муу хүүхд бол байна. Одоо энэ сургууль цэцэрлэгийг бол 14 хоногор цэцэрлэгийг бол амин хэсэг дарга шийдвэрээр цахимжаард бол 14 хоногор бас карантинлсан байгаа. За ерхий боловсролын сургуулийн хувьд бол хуваарийн дагуу бас хамарч байгаа. За одоо энэ 13 нас эхлээд бас орно. Тэгэхээр нөгөө нэг ханиадны дийгдэл одоо овоогоо буураад ирж ирсэн чинь бүх сургууль цэцэрлэг эхэлчихээр ханиад бас дийгдэлт нь ихсэх магадaltaй юу? Уг нь бол боловсролын яамд бол бас хүсэлтээ өргүүлсэн л байгаа юм бол одоо ингэ л шийдвэр гараагүй гэсэн. Ер нь энэ сургууль цэцэрлэг эхлэхээр буцаад дийгдэлт үүсэх магадaltaй гэдэг үү?
Ерөнхийдөө бол одоо баг зэрэг ер нь буур хамтлаг гарч байгаа болохоос биш, ер нь бол яг хөвтөлт бол 100-аас дээш гэдэг чинь бол маш их эмнэлэгт хөвтөлт хүндрэл бол нэлийн их байгаа. Тэгэхээр энэ 7 өдрийн хувьд одоо ингээд талтай орсон байна. Тэгээд өнөөдөр бол томоогийн ажлын хэсэг ярилцаад ямар ч байсан карантин бол нэг 7 өдөр сунгах зүйтэй юм а гэж ярилцсан байж байгаа. Тэгтээ сургууль ороод эргээд ихсгүү юу гэдгийг бол яг одоо бидний одоо 7 өдрийн байдлаас бид нар харна. Нилээн хэр зэрэг бууралтай байх нь гэд сургууль цэцэрлэгт бол хүүхдийн нэвтэршил их байдаг учраас цэцэрлэгээр бол биеиндээ халт. Тэгээд дээр нь 2 хүртэл 5 хүртэл насны хүүхдүүд байдаг учраас бас дархлааны систем бүрэн хөгжөөгүй. Тэгээд нэг анги дүрэлтийн нэвтэршил ихтэй, хатан ханиатай хүмүүс их хүүхдүүд их очдог учраас бас хоорондоо халдвар дамжуулах эрсдэл нь нэлээх байгаад байдаг. Сургуулийн хүүхдүүд бол 6-аас дээш нас байдаг учраас хайрцангуй бас дархлаа нь бас арай гайгүй болсон байдаг. Тэгээд одоо 7 өдрийнхөө прогнозоос шалтгаалаад шийдвэр нь гарах байна. За, иргэд маань бас сонирсоо асуулт та 75 77 71 77 болон инвестид листрэгүүд бас пэйж хуудсан дээр лаа явж байгаа. Та бүхэн сонирсоо асуултаас асуураа. За, энэ бас үрхий эрүүл мэндийн төв хэмжнэстэй холбоотой маш их гомдлууд бас ирж байна. За, тэгээд бид бас чаашнаас уламжлаад хүргэх болноо. За, эхнээс нь асуултаа асуугач гэс мэн энэ бол бяс нэвтрүүлгийн журмын дагуус асуугаад явж байгаа шүү гэдгийг үзэгчдээс хэлээ. Хүүхэд хилтгөө бас том хүмүүс бас ханаад том утсах тохиолдол бас их байна. Эмнэлэгт бас хэвтгийн нэвтрүүлж байгаа гэж байна. Бас том хүнээс хүүхдэд халдлага маш эрсдэлтэй байдаг. Тийм. Одоо энэ нөгөө нэг том хүнээс халдлага магадaltaй. Тийм учраас одоо хүүхдүүдийг гадуур явуулахгүй байх. За, дээрээс манай аймгийн хувьд бол маск айныг бол өргөнүүлсэн байгаа шүү дээ. Тийм учраас одоо нөгөө ханаад том хүрээгүй хүүхдүүдийг бол яаж өртсөн сэргийлэх ёстой вэ? Эцэг эхчүүд юм. Ханаа томноос одоо хөл хорио тогтооно гэд бид нар одоо карантин чи одоо хөл хорио гэсэн утгатай шүү дээ, тий. Тэгэхээр бол одоо цэцэрлэг сургуульд явахгүй байгаа ч гэсэн зарим хүмүүс бол хүүхдээ бол гадуур маш их авч явж байна. Олон нийтийн газараар авч явж байна. Таарч хөргөж байна. Гадаа болохоор цаг агаар бас хайцсангуу тийм хүүтэмч байгаад холбогдуулаад эцэг эхчүүд хүүхдүүдээ их гадуур авч явж дааруулах, тий. Дааруулах тохиолдлууд маш их байгаа. Тэгээ маскыг бол заавал зөөх хэрэгтэй. Маск зөөхтэй бол 2 цаг тутам солих шаардлагатай байдаг. Тий, тэгээд одоо гар угаах бол бас маш чухал байдаг. Тэр вирус дамжуулахад. Ялангуяа бага насны хүүхдтэй хүн бол гадуур явж хагаад гэртээ орж ирээд заавал гараа хөсөрдөл самдаж угаах ёстой. Хамар хамаа бол заавал зайлах ёстой. Тэгжээч өөрснөө бага насны хүүхдтэй бас контакт үүсгэх ёстой байдаг. Тэгвэл том хүн бол өөрөө бас дархлаа нь хайрцангуй хөгжсөн учраас хамар хамаандаа вирус тээсэн ч гэсэн өөрөө л өвдөхгүй яваад гэж болдог. Тэгээ өөрөө өвдөг үгс болоод би ханиадгүй юм чингээд тэгээ хүүхдтэй ал хамаагүй ойртчдаг, гараа угаахгүй, тэ хамар хамаа зайлахгүйгээр бага насны хүүхдтэй орсноос өөрөө өвдөг үуч гэсэн ингээд халдвар тээгч болоод хүүхдтэй халдах бас боломжтой. Тийм учраас маска сайн зүүн, гаднаас орж ирсэн бол гар хөл гараа маш сайн самдаж угаана. Тэгээд хүүхдтэй бол одоо яг хөл хорионы үеэр бол гадуур авч явахгүй байх. Ер нь бол том хүний дунд ч гэсэн одоо ханиад томоогийн хүчил бас нэлээ өндөр байгаа шүү дээ, тийм. Тэгээ өөрөө өвчлөн тохиолдолд бол ерөөсөө халдвар тарахгүй, гадуур явахгүй, гэртээ заавал байх хэрэгтэй. Гэрийн нөхцөлд одоо яаж бас эмчлэх хэрэгтэй гэдэг юм бол одоо жишээ нь эцэгчүүдээс нэг юм ажиглагдаад байдаг л юм чи ингээд юм бичээд өгдөр зай гитэл яг зааврынхаа дагуу цагийнхаа дагуу бас өгдөгөө зүүнээс болоод улам сэтрэх тохиолдол маш гараад байдаг л та. Тэгэхээр та хүнээс та хүн дээр очиод үзүүлж байгаа эсвэгчүүдийн хувьд ямар бас зөвлөмжийг өгч байна? Харин тийм. Буцаад давтамжтай ингээд ирж байгаа хүмүүс хэрэг. Тийм, эцэг эхчүүдийн хувьд бол ингээд эмнэлэгт яг хэвтээгүй байгаа тохиолдолд одоо өрх дээр ч юм очиод үзүүлээд ингээд имээ бичүүлээд аваад явдаг. Тэгээд тэр имээ бол цагаар нөхч ерөөсөө чаддггүй. Тэгээд ялангуяа антибиотикийг бол заавал цагаар нөхөстөө. Эмч 8 цагаар өг гэсэн бол яг 8 цагийн зайтай, 12 цагаар гэсэн бол 12 цагийн зайтай. Одоо сэрүүлэх тавьд гэмээ одоо тийм. Хэлэг хөвчтөн тохиолдол өөрөө мартаж санаадах юм бол сэрүүлэх тавьад яг цагаар нөгөөд хүүхдээ бол асаргаа суулгаагаа сайн ийгэ, шингэн юм аа сайн өгөөд
эмээ яг цагаар нөх юм бол үнхийдээ бүр одоо хүн хэлбэрийн өвчл үсэгүүл байх юм бол эмээ цагаар нөгөө асаргаага сайн хийж байгаа тохиолдолд ерөөхдөө тархлаа сайтай хөхт бол гэрээрээ идэрэх боломжтой байдаг. А тэгээд одоо эцэг эхчүүд өөрснөө хилдэгдээ гэртээ байхаар бид нар ер нь нөгөө эмийн нөхөө мартчихад байна гэд. Тэрийг бол одоо бас бүр ингээд өөрснөө бас хуваар гаргаж болно шүү дээ тий. 8 цагт юм юм өгөн 10 цагт гээд ингээд бүр хан дээр ч юм уу яг хүүхд нөхцөн бол хуваар гаргаад а тэгээ яг тухайн цагуудаа цэвэрлэх тавьд юм уу тий. Тэг хүүхдийнхээ эмийг яг ингээд антибиотикийг ялангуяа цагаар нөх юм бол гэрээрээ заавал эмдэх тэвтлгүүгээр гэрээрээ хүүхдээ асраад идэгчих боломжтой байгаа бас. Одоо бас засаг даргын захирамжаар бас 5 хоногийн хүүхдээ асрах чөлөө байгууллагад олгоод байгаа шүү дээ тий. Тийм учраас тийм заавал эмнэлэг тэвтлгүүгээр 5 хоногийн чөлөөг ашиглаад хүүхдээгээ эм тариаг сайн өгөөд яг эмнэлэг тэвчих юм шиг хүүхдээсээ асрах хэрэгтэй. Тэгээд заавал ээжүүдийн үүрэг бол биш. Өвчтөө хүүхдтэй байгаа тохиолдолд бол манай аавууд тий. Аавууд болон эмээ өгөөнэрийн тусламж бол ээжүүдэд маш хэрэг болж байгаа тий. Эцэгчүүдийн бас дараагийн нэг алдаа байдаг л да. Жон ханиалгаал ингээ хэвсгээр эмчүүд бас хандахгүйгээр аптект ороод бас аптекийн одоо эмч зүйлчээс одоо ингэж байна. Энэ удаа ямар юм болох вэ гэдээ тийм аваад өгдөг. Та нөгөө эмийн бас уулгадаг. За гэтэл нөгөөтнаас хүүхд зарим тохиолдолд идэхгүй тохиолдох алуу. За үүнээсээ гараад эцэгчүүдийн хувьд нөгөө эдийн засгийн хямралд орно. Одоо эмний хувьд маш өндөр үнэтэй зарим нь тодталтал гэдэг шүү дээ. Тэгэхээр бас заавал бас нэрэр мөрчлийн эмчүүд бас хандах хэрэгтэй байтал аптекийн одоо эмч зүйлчээс зөвлөд бас юм аваачдаг алдаа бас байгаад байдаг. Тий. Аптек бол ерөөсөө эмийн санд байгаа хүмүүс бол эм барих эрхтэй. Түүнээс эмчилгээ зөвлөх бол хэрэггүй байдаг. Тийм учраас бол аптек өнөөс очиод одоо ийм байна ингээд эм авах бол маш буруу. А гэхдээ бол сүүлийн үед бол манай аптекуд бол антибиотикийг ялангуяа жоргүй ерөөсөө олохгүй байгаа. А тэгтээ яг нэг хоргүй зөвлөн эмнүүд гэж ярьдаг шүү дээ тий. Зүгээр зэрэг авахлах юм, тархлаа сайжруулах витамин С ч юм уу тий. Тиймэрхүү эмнүүдийг бол ямар нэгэн заавал эмчийн жоргүйгээр бол авч хэрэгжүүлж бол болно. Одоо ханиад нь одоос гайгүй болоо халуурхнаас гайгүй болоод ингээд ирэхээр бас хүүхдүүдийн хувьд бол ханиалах тохиолдол байдгүй их байгаа тань л та. Энийг бас яаж бас эмийн аргаар эмчлэх ёстой эсвэл нэг өөр аргаар ингээд эмчлэх ёстой байд юм болоо. А одоо яг эмнэлэг төвтэй бүр уушгины хатгалгаа болоод тий амьсгалын дутагдлаа дараа амьсгаа таад хүүхдүүд ирдэг штеп тий. А тэгээд ямар ч юм нэг 5 6 хоногийнхаа тариаг тариулаад хүүхэд бол амьсгаад хангайг өөртөө зовөр багтаа хоол ундаа ороод нойрондөө сайн болоод ингээд эмнэлгээс гардаг. А гэхдээ бол тэр уушгины хатгалгаанаас уушиг бүрэн цэвэршил бол ер нь бараг 1 сарын хугацаа зарцуулдаг. А тэгээд тэр хугацаанд бол их үедээ бол нэлийн цэрн сулраа ёо цэртэй ханиан тий. А тэгээ сүулдэ нэг ганц нэг хий ханиах жишээтэй тэгж яагаад нэлээ хэсэг хугацааны дараа гайг болตก. А тэгээ тийм үед бол хоргүй зөвлөн имэр тий. Хоргүй зөвлөн им гэдэг нь цэр охлох юм тий. Одоо ханиалга дарах цайч гэдэг юм уу. Тиймэрхүү эмчилгээнүүдийг бол хэрэгжилж болно. А тэгээ бас нэг уламжлалт эмчилгээнүүдэд бас тархлаа сайжруулах уламжлалт эмчилгээнүүдийг бас хэрэгжилж болно. Урамлын гаралт. Өдөртөс дунджаар хүүхдийн эмнэлэгт хідэн хүүхдүүдээс үзүүлж зөвлөгөө мэдээл авч явж ин зарим нас өдөрт дунджаар хідэн хүүхдүүдээс хэвтэн эмчилүүлж байна. Ер нь бол одоо бол дунджаар хүлээ авахор бол түрүү 7 хоногт хамгийн их ачаалттай байсан. Тэр үед ажлын өдрөөр бол 100 гаруй хүүхд ирж байгаа. Амралтын өдрөөр бүр 200 гаруй хүүхд. Ер нь баг 300 төгссөн хүүхд бол хүлээ авахор ирсэн. Айн лонгийн үед бол яг хүлээ авахар эрэлт нь бол харсан гоо жоохон багасж байгаа. А тэгээд манай жижигтэй хонж байгаа эмчнэрийн хэлж байгаар бол жоохон хүндэрсэн хүмүүс нэлээ ирээд байна. Яг эрэлт нь баг мөртлөө хүндэрсэн хүмүүс нэлээ ирээд байна гэсэн. Тийм хандлага бас ажиглагдж байгаа. Өмнө жилийн хувьд л одоо нөгөөний энэ бас ханиадын дэгдэлтийн үе байх шиг байна л да. Нөгөө хөцөн үе яадаг дэгдэлтийн үе багш энэ бол хүүтний үйлрэлтэй бас холбоотой байна. Өмнө жилийн үед бас хэрэг хугацаанд энэ ханиад дэгдэлтээс явж исэн юм бол энэ жилийн хувьд л одоо энэ одоо нэг цагаартай холбоотойгоор бас энэ дэгдэлт вирус их яваад байна гэж яриад байсан. Дээрээс нь нөгөө одоо сошиалар яваад байсан хятад улсаас гаралтай халуурдаг хатгаа болдог юм вирус яваад байгаа гэж тэгжилсэн л та. Энэ дээр та өнгөрсөн жилийн хувьд бол томоогийн
ачаал манад ачаал бол нийтэлд бол нилийн эрт ихэлж ирсэн 11 сараас 10 сар 10 11 сар гээд манад тасаг бол нилийн ачаалтаа байсан. А энэ жилийн хувьд бол аюу хайрцангуй гайгүй байж байгаа. Сая бүр 12 сарын дунд үеэс бол бүр огцон нэмэгдсэн байгаа. А тэгээд бид нар вирусологийн шинжилгээ аваад үзэхээр бие хүрээний вирус бол 7 хоногт нэгээс 2 тохиолдол ер нь илрээд байгаа. А тэгвэл бидэд бол хэвтэж байгаа бүх хүмүүсийг бол толгой дараалан бас вирусологийн шинжилгээ автгүй онцлоор эднэрийн бас хязгаарлагдсан байдлаас. А тэгвэл бол ерөнхийдөө бол тэр вирусологийн шинжилгээний үр дүнгээс харахад бол бие хүрээний вирус нэлээ өндөр тархалтай. А тэр нь болохоор нэлээ уушигны хатгалгаа хүн татгалгаа үүсгдэг. А нэлээ олон хоног халууралт үргэлжилдэг байна. Эрүүл мэндийн байгууллагын хувьд бол одоо энэ тал дээр ямар зүйлийг бас баримтлаж ажиллая гэж одоо чиглэл үүргийг бас өгсөн байна. А томоогийн дэгдэлтийн үед бол авах арга хэмжээ бид нарт бас тушаал заавар стандартууд байдаг. А энэ жил бол их хүүхдийн эрүүл мэндийн төвөөс томо төсөвчний үед баримтлах бас удирдамж гэж шинжилээд гаргаж өгсөн байгаа. Тэр нь бол эмчлэгт зориулагдсан удирдамж байгаа. Эрүүл мэндийн газраас бол өрхийн эрүүл мэндийн төвд энийгээр бас сургалт хийсэн. А гарын авлага бас тараагдсан байж байгаа. А тэгээ хүндрэлгүй томо хүнд болон хүндрэлтэй томо гэсэн ингэж зааглаж өгсөн байгаа. Хүндрэлгүй томо бол гэрээр эмчлэгдэх ёстой. А хүнд болон хүндрэлтэй томо бол эмчлэх дэмжлэгдэх ёстой. А тэгээ томоогийн AB хүрээний вирус илэрсэн тохиолдолд бол тэрн зориулсан өвөрмц эмчилгээ осил тамийн вир гээд эмээр бол эмчлэх ёстой байгаа. За баярлалаа. Бас таньд бас нэвтрүүлэг мөндөрлөх төгсөн байна. Сүүлийн асуултыг бас асууя. 2019 онд ер нь бүс ажиллагаа эмчилгээ төвийн хүүхдийн дасгын үед бас ямар олол дамжилттай жил болов? За 2020 онд бас ямар ажлыг хийж төлөвлөе гэсэн бодолтой байна. А 2019 онд бол манай хүүхдийн тасаг 2500 гаруй хүүхэд бол эмчилгээ ирүүлжүүлсэн байгаа. А тэгээд шинэ эмчилгээ бол бас бүтэц зохион байгуулалтын хувьд нэлээд тогтчил үйлчлэгээний хувьд нэлээд сайжирсан. А эмчнэрийн хувьд бол бүх эмчнэр нь бол хүүхдийн эмч гэдгээс гадна төрөлсөн нарийн мэрэгчлийн тусламж үйлчлэл төрөлсөн нарийн мэрэгчлэл эзэмшсэн бүх эмчнэр нь бол эзэмшсэн байгаа. А тийм учраас одоо бид хэд өөр мэрэгчлийн эмчийн тусламжийг бол дууддаг байх нь бол нэлээд багассан. Тэгснээр бол хүүхдүүдэд илүү ойр тусламж үзүүлж байгаа. А эх 2020 онд бол одоо мөн бас боловсөн хүчний чадхжуулах сувилагч нарыг төрөлсөн нарийн мэрэгчлэр сурах. Тэгээ аль болох Улаанбаатар руу аль болох хүүхэд илгээхгүй эндээ боломжтой тусламж үйлчлэгээнүүдэд үзүүлэх. А тэгээд хэрвээ бүр төрсөн нарийн тусламж шаардлагатай бол 3 дахь шатл буюу их мөт рүүгээ бид талбагтж аваад хүүхдүүд илгээдэг байна. За баярлалаа. Би танаас нэвтрүүлгийн хугацаанаас асууж юмжаагүй асуулж магадгүй. Дээрээс нь та эцэг эхчүүдтэй бас хандаж зөвлөгөө мэдээллийг нэвтрүүлгийн бас төгсгөрд өгөөч. Мэдээж хүний томоогийн дэгдэлтийн үед бол яг эд бас их байгаа үеэр би бас таныг бас нэвтрүүлэхдээ бас урьж оролцуулсан байгаа. За томоогийн дэгдэлт бол жил болгон гардаг. Ийм учраас бол эцэг эхчүүд бол энэ жил болгон одоо хүүхдээ таны томоноос хэрхэн сэргийлэх үү гэдэг бидний одоо ярьдаг энэ масок гар угаах, хүүхдээ улиралтан тохируулж хувцлах. Тэгээд хүүхдээ бол зун бол ялангуяа тахин дахин өвдөж байгаа хүүхдээ зуны улиралт бол маш сайн хэрэгжүүлэх. Ядаж нэг 14 хоног ч юм уу хөдөө заавал нар усаар хэрэгжүүлэх шаардлагатай. Эдгээр зүйлийг бол жил болгон л анхаарах хэрэгтэй байдаг аа. А тэгээд бол бас яг энэ томоогийн дэгдэлтийн үед бол бид нарт бол манай ботын болон бусад одоо тусламж үйлчлэгээ үзүүлж тусламж бидэрт манай тасгийнханд үзүүлж байгаа хүмүүст бас талархал илэрхийлмээр байгаа. Манай ботос бол бид нарт бас нэмэлт эмч сувилагч нар гаргаж өгч байгаа. А мөн бас эрүүл мэндийн газрын нийгмийн эрүүл мэндийн төвөөс бол бас санал тавиад манай бүсэн онцлогийн эмчилгээний төвийн арга тасаг болгоны ахлах сувилагч нар медипас эмчилгээ ахлах сувилагч нар бол манай тасгийн хүлээх төр бол сувилагч нарт туссан байгаа. Орой 6 цагаас шөнийн 12 цагийн тариа хийгээд одоо бусад бас
эмийн захиалга гэх мэтээ бол бас бичиг засны ажил нэлээд байдаг. Тэдгээр ажлуудад бол ахлах сувилагч нар бол маш сайн тусламж үзүүлсэн байгаа. 12 сарын 24-өөс 1 сарын 6 хүртэл ажилласан. Аа тэгээ манай тасаг дээр ажиллаад буцаад эргээгээд нэг тасгууд дээр очиод аа тасаг одоо арай хөнгөн байгаа тас бусад боотын тасгуудаас сувилагч нар ирж манай сувилагч нарын цагийн тариан дээр туслах гэх мэтлэнгийн тусламж үйлчлэгээ нэлээд бид нарт тусламж ирж байгаа. Манай галтгооноос ихэд ажилч зориулаад одоо арц чацарга нь бас ажилчдын зориулаад бас өгч байгаа. Тэгээд манай тасгийн үйл ажиллагаа тусламж дэмжлэг үзүүлж байгаа бүх хүмүүстээ талархал илэрхийлье. Тэгээд эцэг эхчүүдтэй бол томоогийн дэгдэлтийн үеиг бол тий эцэг эхчүүдтэй хүүхдүүдтэйгээ хамтдаа хүндрэлгүй сайхан жил даваад томоогийнхаа дэгдэлтийг давцгаая гэж хэлмээр. За баярлалаа. Энэ оны манай анхны асуулт асууя нэвтрүүлэгт манаас урилгын мэдээлэл авч оролцож иргэдэд манаас томоогийн дэгдэлтэй холбоотой мэдээ мэдээлэл өгсөн тань маш баярлалаа. Цааш та ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Та бүхний ажилд бас өндөр амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Өнөөдрийн асуулт асууя нэвтрүүлэг маань энэ төрөлд өндөрлөө. Өнөөдрийн нэвтрүүлэгт бүс аяншлах эмчлүүдийн хүүхдийн тасгийн эрхлэгч урд насан оролцлоо. Ингээд дараа 7 оны 5 гаригт иргэн уулзъя. Баярлалаа үзэгчдээ.